мэдээллийн эрин. Цаг хугацаа орон зайнаас үл хамаарч цахим урсгалаар бидний нэн шин түүх бичсэн энэ зун. 60 жил хүлээсэн олимпийн алт 68, 69, 70, 71 дэх их аваргууд наран улсыг эзэгнэсэн цаг үе. Засаг солигдож, жагсаж, үемсэн, хонхор ордож, бөмбөр шатсан, бурхнаар бүүлжиж, нам хуваагдсан, хар 7-р сарын 1-ний өдрийг мэдсэн сүүлийн 10-р жил. Уурхай өсрөнгүй хөгжил мөрөөдсөн Монгол. Таны, миний, бидний тууж өнгөрүүлсэн хамтдаа бүтээсэн он жил. Монголын түүхийг мэдсэн 10 жил. News Agentlig.